Монгол Улсын ерөнхий сайд оюун эрдэнэ бүгд найрамдах солонгос улсын Эксим банкны удирдлагуудтай уулзалт хийлээ. Уулзалтын үеэр бүгд найрамдах солонгос улсын Эксим банкны ерөнхийлөгч Баа Мөнгё Монгол Улсын засгийн газар иргэдийн 60% бүрэн тунд хамруулсанд баяр хүргэж, энэ оны сүүл эрх оны 1-р хагастай улс орнуудын эдийн засаг идэвхжих төлөвтэй байгааг онцоллоо. Монгол Улсын ерөнхий сайд оюун эрдэнэ бүгд найрамдах солонгос улсын засгийн газрын хөгжлийн албан ёсны тусламж дэмжлэг Монгол Улсын нийгмийн эдийн засгийн хөгжилд чухал хувь нэмэр оруулж ирснийг Монгол Улс өндөрөөр үнэлж талархал илэрхийлээ. COVID-19 цар тахлын нөхцөл байдлын үед ч хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа өргөжин хөгжиж, зээл тусламжийн төсөл хөтөлбөрүүд урагшилж байгааг дурдаад бүгд найрамдах солонгос улсын засгийн газраас олгож байгаа солонго 1-2 орон сууцны хороолол барих, Баянгулын амд түрээсийн орон сууц барих төслүүд, түүнчлэн 10 аймгийн төвийн дулааны станц барих төслийн хэрэгжилтийг эрчимжүүлэх шаардлагатай байгаа тухай ярилцлаа. Талууд бүгд найрамдах солонгос улсын хөнгөлөлттэй зээл бусалтгүй тусламжийн хүрээнд цаашид тээвэр логистик, агарын чиглэлийн тээвэр, уулуурхай, катодын зэс боловсруулах үйлдвэр, төмрийн хөдөр боловсруулах үйлдвэр, зам гүүр болоод идэвхтэй хөшгийн хөндийн эдийн засгийн чөлөөт үйлсийн бүтээн байгуулалтын болоод эдийн засгийн томоохон төсөл анхаарал хандуулж, өргөөжтэй төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлэх, бүгд найрамдах солонгос улсын Эксим банк, Монгол Улсын хөгжлийн банк хоорондын хамтын ажиллагааг дэмжиж хамтран ажиллахаа мэдэрхийлж, хамтарсан ажлын хэсгийг байгуулахаар боллоо. Ерөнхий сайд оюун эрдэнэ аялал жуулчлал, соёлын бүтээч үйлдвэрлэлийн салбарт бүгд найрамдах солонгос улс ихээхэн туршлагатайг тэмдэглэж, хоёр улсын салбарт хамтран ажиллах талаар санал болгон солилцсон байна.